За сайн байцгаана уу? Уур амьсгалын гар утгыг хэрхэн байгуулах талаар танхимд үздэнэ. Баттахаа яа хөтөтэй. За сурах хүчний 41-р хуудсанд байгаа Өмнөгов аймгийн уур амьсгалын мэдээ. Хүснэг 4-ийн 5 багыг ашиглая. За ашиглахдаа багш нь бодлого томоодыг бүхэлчлэн бичсэн байгаа. За ингээд танхимд хэдүүлээ график байгуулахдаа зөвхөн температурын графикийг болон хэвтэй тэнхлэг дээр шугаман график байгуулж үзчихсэн. За өнөөдөр бол хасах температуртаа нөхцөлд мөн хурд үндэсний график давхар хэрхэн яаж байгуулах тал дээр баталгаж үзье. За эхлээд мэдээж босоо тэнхлэгээ татъя. Нэг арай мартачихсан дээр бах. За, өргөжүүлээд хэвтэй тэнхлэгээ татъя. За, хүснэгтийнхэн байдлыг харж аваад, за мэдээж хэвтэй тэнхлэг дээр бол 1-12 дугаар сарууд тэмдэглэгдэх юмаа. За, хүснэгтийнхэн буюу дэвтрийнхэн ерөнхий багцааг тоолъё. За, хоёр алгасалттайгаар тэмдэглэл болох нь 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 11, 12. За, яг болох юм байна. За, та нар бас дэвтэр дээр график байгуулахдаа дэвтрийнхэн дөрвөлжин шугамтануудыг баримжаалаад нэг алгасалттай буюу нэг нүдний зайтайгаар сараа авах уу, хоёр нүдний зайтайгаар авах уу гэдгээ дэвтрийнхэн багтаамжийг зайг харж байгаа шийдэрээ. За, өгс нь бол хоёр алгасалттай буюу хоёр нүдний зайтайгаар гараб саруудаа доор бичиж өгье. Саруудыг ром тоогоор бичсэн байсан тийм ээ. За, 1-р сар, 2-р сар, 3-р сар, 4-р сар, 5-р сар, 6-р сар, сар 8-р сар 9-р сар 10-р сар. За, 1-р сар, за энд 2-р сар. За, энэний ардалд сар гэдэг тайлбар бичиж. Сар. За, энэ 1-р сар жоохон ятсан байна. За, энэ дээр хэдүүлээ бас нэмэлт тэмдэглэгээ хийчихье. 1-р сар, 2-р сар, 3-р сар, 4-р сар. За, шинжүүд компьютер дээр сурч байгаа учраас бас зарим жоохон мөрийн хацгаа урт богн болох магадaltaа шүү. За, ингээд тус бүрээ ингээд. Чи за одоо хажуу тал та. Юу, босоод эхлэх дээр хэдүүлээ. Температура байршуулъя. За, температурын графикийг байгуулахын тулд хамгийн бага утга, хамгийн их утгын хооронд бичлэг градусын зөрүүтэй байгаа ихлэ тооцоолох хэрэгтэй болно. За, үснэгтэр харъя. Үснэгтээс харъя. Хас 10 градус, хас 7, хас 1, хас 8, нэмэх 2. За, хамгийн бага температур хас 10, хамгийн их температур нэмэх 2. За, энэ дээрээ сэдвүүлээ бяцхан тооцоол хийж үзье. За, зүрэг болохын тулд ихэс багыг хасах ёстой тийм үү? 22 ус хасдаг нь сах 10. Энцо. Хэдо. Хас хасхын нэмэх болгочоод 22 дээр нэмэх нь 10. Тэнцүү 32 градус юм. Зүрх гарах нэ. Зүрх гарах. За, нэг иш нэрлүүлчихье. За, өөрөөр хэлбэл 32 градусын зүрх бид нар энэ хажуу талын босоо тэнхлэг дээр байршуулах нь. За, хамгийн бага температураа эхлээд байршуулъя. Хасах 10.
За хэдэн градусын үйлчлэлтийг дэж нь явуулах вэ гэдгийг эхлээд шийдэе. 32 градус. За хэдүүлээ 5 таваар хоол. Хасах 5, хасах юу тэг, нэмэх 5, 10, 15, 20. Дөнгөж энэ хүрээ зогсох чинь. За тэгвэл хоёр алхасалтаар хэдүүлээ байгуулж үзье. Хасах 5, тэг, нэмэх 5, нэмэх 10, нэмэх 15, нэмэх 20. За хүснэгтээ жоохон дээшлүүлж өгөх шаардлагатай болж байгаа шүү байна. Жоохон багасгаад өгчээ. Түлээ илүү дэлгэрэнгүй хийхийн тулд ингэж байгаа шүү. Нэг хэдүүлээ. За ясыг зүчхүү. Нэг өөр газар байршуулчи. Амур энэ гавгийнхаа дээдэлд байршуулчи. Зурх үйдэ асуу. Харчи. За одоо ингээд бас хоёр нүдний алгасалттайгаар 5-5 градусын зөрүүтэйгээр босоо тэнхлэг дээр температуруудыг тэмдэглэх гэж байна. За. Эхлээд зурчих юм. Нэмэх 10, хасах 10. Хоёр нүдний алгасалттайгаар зурчих, эхлээд тэмдэглээд. За одоо температуруудаа тавьж өгье. За хасах 5. Хоёр нүдний алгасалтаагаар 5 градусын үйлчлэлтэй хийж үзье. Тэг градус тийм үү? За тэг. За энэ дэдэлт хэд байх вэ? Нэмэх 5 байна. За энэ нэмэх 5 хасахаар өгдөг маань дандаа градус зэрсэр илэрхийлж байгаа та нараа. Мэдж байгаа. Нэмэх 10. Эндэр хас юу нэмэх 15 градусын үйлчлэлтэй. За дэвтэр дээр бол 2 нүдний алгасалтаа бичигдэж байгаа. За графикаа цааш нь үргэлжлүүлээд энэ хүртэл зурчихъя. Энд нэмэх 20, энд нэмэх 25 болно. Нэмэх 20. За энэ дэдэл нэмэх 25. За ингээд хэвлээ. Графикийнхаа босоо хэвтэй тэнхлэгүүдийг тэмдэглэлээ. За энэ дээр нэг зүйл анхаарахад босоо тэнхлэг буюу график дээр бүх тэнхлэгийн маань одоо координат системтэй зөрүлэх юм бол координат системийн эхлэл тэг байдаг бол уур амьсгалын график дээр заавал одоо тэг байх хасах утгыг оролцуулаад нэг тэнхлэг дээр байгуулж бас болох нь гэдэг юм. Анхаарч аваарай хүмүүд ээ. За энэ нугаа хэдүүлээ. Дөхүүлээд ортуулад авчи. Баян ашиглах учраас. За. Рүүг ортуулад авъя. За 1-р сард хасах 10 градус. За одоо тэмдэглэе. За улаан нар тэмдэглэе явчих. 1-р сард хасах 10. За 1-р сард хасах 10 юм. За энэ дээр тэмдэглэе. 1-р сар хасах 10. За 2-р сард хасах 7. 5-аас арай доор байна. За энэ тэмдэглэе. 3-р сард хасах 1. За тгээс арай доор тэмдэглэгдэнэ. За 4-р сард нэмэх 8. Нэмэх 8. За одоо энэ угаа доошлуулчи. 4-р сард нэмэх 8. 4-р сар нэмэх 10-ийн арай доотл тэмдэглэнэ. За 5-р сард 14 градус. 15-ийн доотлт. За 6-р сард 18 градус. За дэшиг яваад 20-ийн доогон талд. За 7-р сард мөн нэмэх сая 6-р сард нэмэх 18. За 7-р сард нэмэх 22.
20-оос жоохон их. За 8 дугаар сард мөн 22. За арай дээр зурчихгүй. За 9-р сард нэмэх 14 градус. За Иесус өдөшөхгүй. За 15-ийн арай доохон зурагдах нь. За 10 дугаар сард нэмэх 7 градус. Нэмэх 5 12 хооронд зургдана. 11 дугаар сард хасах 4. Хасах 4 мэн 5-аас арай дээх нь. За 12 дугаар сард хасах 10 гэдэг. Тэмдэглэл идэх нэ. За энэ графика түр ишлүүлчихье. За ингээд бид нар цэгүүдэд тэмдэглэлчихлээ. Цэгүүдэд тэмдэглэлчихлээ. За одоо өдрийгөө шугамар холбож өгье. Шугам график болгохын тулд. За. За арай өөр мөнгө оруулъя. Улаан мөнгө. Арай бүтэн. Цэгүүд орно холбоо. За ингээд шугам график маань агарын температурын шугам график маань бэлэн боллоо. За одоо бид нар дараагийн хэлжинд юу байгуулах ёстой вэ гэхээр сарын нийлбэр хурд тунц. Хурд тунцыг за одоо энийг арьлах чинь. За бүр яг энд өчтөг ч юм. За хурд тунцны хэмжээг саруудаар тэмдэглэх нь. За мөн одоо хамгийн их баг утгуудаа харъя. Нэг за асхут тул байхгүй агарын температур биш учраас за урд үндэсний нийлбэрийг дунджиг бол миллиметр илэрхийлдэг. За хамгийн бага утга бол 1, хамгийн их утга 53 байна. За одоо энэ тэл нэмэлт юу татаж өгье? Босоо тэнхлэг татаж өгье. Нэмэлт босоо тэнхлэг татъя. За энэ зүүн талын ха тэнхлэгтэй их өндөр намаар ойролцоо тэнхлэг татаж өгвөл зүгээр. Гэхдээ бид нар одоо энэ дээр нүдээ тоолно. Нүдээ тоолж хагаад хэдэн миллиметр үйчлэлээр авах вэ гэдэг. За тэг 1 буюу тэгтэй ойролцоо утга байгаа учраас энийг шууд энэ хэсэг дээр тэг гэд авчиж болно. За тэг. За дэш нь одоо бид нар 55 хүртэл явах учраас эхлээ тоолчихъя. Нүднүүдээ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 нүд. За 55-ыг 14-т хуваахаар хоёр алгаслалтайгаар хоёр нүдний алгаслалтайгаар 10 гэж явах юм бол 10 20 30 40 50 55-ын хавцаар бас болох юм. За тэгвэр дэвтэр дээр хоёр нүдний алгаслалтайгаар за хоёр нүдний алгаслалт 10 мм байхаар хөтөлөө утга авъя. За гурван нүдний алгаслаар 10 мм-ийг авч үзчих бас болох юм. За 10 энд 10 энд 20 энд 30 энд 40 за арай хэтэрч юм байна. За хоёр нүдний алгаслалтаар авчирөө. 10 20 30 40 аа зөв хацгаас өршлөх 50 за 60 ч за энэ мэдээч тийг энд тайлбарыг бас биччихье та тийм ээ. Энэ ямар утга агуулгатай зүйл явж байгаа юм бэ гэж. Энэ юу нас гарцсан учраас болохгүй байгаа юм байна. За энд нь өччихэд дараа нь зочё. За энэ бол юу ах вэ гэхээр дундасны хэмжээ
миллиметрийн хэрэгтэй. Тайлбар. За энэ дэх юм босоо тэнхлэг бол юм байна. За нөгөө талынхаа босоо тэнхлэгийн тайлбар хэдүүл бас бичиг одоо бичиж энд. Ари дундаж температур. Доктор. Градус Цельсий. За энэ дэлхийн тэнхлэгийн тайлбар таних тэмдэг гэсэн үг. Газрын зургаар л тийм ээ. За одоо тэмдэглэж эхлэе хэдүүлээ. За энийг жоохон яачмар юм бэ? За энэ хэвцэн хэсгээ тавьчаа. 30 40 30-той хор тунсны юм хөөр багцсан. За 1-р сараа эхэл тэмдэглэе. За энэ удаа хэдүүлээ багнан график. За энэ түрүүний юу болов? Агарын температурын графикийг бол хэдүүлээ цэг тэмдэглэж хагаад хооронд нь шулуу нар холбоод шуман график байгуулсан бол одоо багнан график байгуулж үзье. За арай өөрөнгөөр. За ногоон өнгөөр жишээлбэл. За 1-р сард 3 мм. Одоо энэ талаас харна. Өөрөөр хэлбэл ийшээ чиглэлтэй харна гэсэн үг шүү. За 1-р сард 3 мм гэдэг нь энэ 10-ын дунд 5, 15, 20 байгаа учраас за 1-р сард 5 руу арай хүрэхгүй тэмдэглэе. За энэ сумаа байрлах гэж бичлэгийн өрөө орц учраас ятахгүй. За 3 мм. За. За 2-р сард 1 мм. За дөнгөжлөнг ингэ цэглэгдэх нь. Аа шуумаар зурхгүй болохоор ингэж байна. За 3 мм тий. 5 руу арай өрөхгүй. За 2-р сард 1 мм, 3-р сард 4 мм. 4-р сард 8 мм. За 10 руу арай хүрэхгүй. 5-р сард 1 мм. 6-р сард 36 мм. За ийшээ явлаа. 30, 35, 36. За 7-р сард. 7-р сард хамгийн өндөр 53 буюу 50-аас дээшээ 55 арай. А 8-р сард 1 мм. 9-р сард 5 мм. 10-р сард 4 мм. 11-р сард 3 мм. 12-р сард 3 мм. За ингээд хэвлээ. Графика байгууллаа. За хурд үндэсний хэмжээ бол багнан графикаар. За дэвтэр дээрээ таа хэд маань энэ дэше багнаа байршуулахтаа бол мөн цэглэж хагаад сараасаа дэж тухайн цэг хүртлээ шугамныхаа дагуу татаад багнаа байгуулах боломжтой. А байгуулахтаа бол мэдээж өөр өнгөөр арай өөргөн тэмдэглэх бас боломж байгаа. За энийг хэдүүлээ зөөчий. За энэ үгтлийг ашиглаж байгуулсан уур амьсгалын график буюу агарын дундж температур урт онцны хэмжээ. За гэхдээ энэ бол Өмнөговь аймгийн өгөгдөл гэдгийг санаарай. За Хангай аймгууд за өвсгөлж байдаг юм уу те. Арай өөр дүр зурагтай харагдана. За агарын температурын хувьд ч тэр урт онцны нийлбэр хэмжээгээр ч тэр арай өөр өөр харагддаг байгаа. Ялангуяа Монгол орны хойд болон өмнө зүгт байдаг аймгуудын хооронд бол уур амьсгалын график ялгаа гардаг байгаа. За ингээд хүүхдүүдтэй амжилт хүсье. Баярлалаа.